Blades Entertainment. Байнаху даалгаж давханлаад одоо л бүх юмыг хийж үзье. Ялж үзье, ялагдаж үзье, дийлж үзье, дийлэгдэж үзье. Маргааш харин би юм үзсэн биз та. Хоёр идэж хоосон хоны айхгүй, залхуурахгүй. Яг одоо шаа дөрөгтэй хөдөлгөөнтэй байж олон юм хийж үзье. Хаасдаггүй бол хадаас хэрэглээ. Бөхөр мөнгө цэвэр гар шуналтай байцгаая. Өөр хүний тухай бодохгүй. Өөрийнхөө өнөөдрийн төлөө ухаан хатан тэмцэж байна. Хоёр идий хоосон хоны. Заван зузаан 168 нэмгэн нойтон охтуудыг хайн. Хоёр идэж хоосон хоны. Маргааш нь гунигтай. Мухар гэх нэгдүгээрт манай Movement Download-ийн ажиллаж байгаа газар байгаа. Тэгэхээр тэнд болохоор 5 тоглоом арга хэмжээ болж байгаа. Тэгээд тэр газрынхаа бид нээлтийн промошн болгож энэ дууг хийж исэн юм аа. Би л хийсэн л дээ. За тэгээд үгийн тайлбарлаж өгье дээ. Олныг давхарлаа. Дууных нь утганд бид энэ дуугаас мухар гэдгийг хийхээс өмнө байхаас өмнө хийцэн байсан. Тэгтээ SoundCloud дээр татсан байсан. Тэгээд мухар гэж нэрлээгүйсэн. Хоёр үг мотрын харан шин гэдэг нэртэй байсан. Утга нь юу вэ гэхээр одоо Монголын ёс биш мотрын ёс л гэж байгаа юм л да. Тэгээд одоо бидний үеийн залуу хүмүүсийн үзэл бодол идеологиг хаалгах гэж хичээсэн л тийм л дуу байгаа юм л та. Тэгээд нэг пропаганда стилээр. За хоёр идэж хоосон хоны. Хоёр идэж нэг хоёр идэхгүй хоосон хонохгүй гэдэг чинь шүү дээ. Хоног өдрийг өнгөрөхдөө гэдэг чинь болохоор яг тэр нэг бас тухайн үеийнхаа хэцүү байдлын тухай шүүмжилж байгаа залуу үеийн шинэ идеологиг хийлж байгаа айгуу тийм rebel дуу байхгүй дуу штэ. Тэгэнгүүт тэрнээс юу ингэж аваад хоёр идий хоосон хоны бид нар одоо ингэж бас өөр ингэсэн нэг юм юутай байна. Идеологтой байна. Тэр нь болохоор тэр нь шалтын сондоо өөр юм болцоод байна. Амьдрал хоёр иддэг хоосон хондог юм ерөөсөө байха болцсон. Би хоёр идэггүй хоосон хондгүй хоног өдрийг боолуулдаг тэгж юм байдаг ерөөсөө байха болцсон. Хүн болгон яарж гин хүн болгон аль болох цагаа хэмнэмээр байна. Хоёрыг идмээр байна. Хоосон хонох нь маргааш хоосон хонохоор бол хоног өнөөдөр л хоёрыг идчихвэл гэдэг болцсон. Тэр утгыг илэрхийлж одоогийн нийгэм тэр үеийнхээс өөр. Гэхдээ бид нэр бас нэг юм үнцэнтэй юм байгаа шүү гэдгийг хэлэх. Юу нь бол тэр тухай дуу юм. Тэгээд яхав хэм маяг нь тийм битэн дээр тэгж ингэж өөрийнхөө сэтгэлээр хийж өгсөн. Тэгээд талууд нь их гоё эсгүүд байгаа. Цааш нь явах юм бол 3 идэж маргааш нь гунигтай хоны гэдэг нь одоо тэр нөгөө үз санаагаа л хэдүү тодруулж өгч юм л. 4 идэж нөгөөдөр нь дөрвөлжин болъё гэхээр бүр туйлшрий гэж байгаа юм л да. Биднэрт ямар цаг байгаа биш өнөөдөр л бүгдийг хий. Одоо бид нар би манай залуу үеийн хүмүүс одоо энэ бүр жоохон хүмүүс дөнгөж ажлын хөдөлмөрийн зах зээл дээр гарч байгаа хүмүүс оюутнууд 10 жилийнхэн биднэрт ерөөсөө тийм 50 байх ямар ч тийм утга авцалтай байхгүй л байна л да. Бүх юмд яаж гин бүх юмыг аль болох хурдан аль болох мэдээллийг улам хурдан үзмээр байна. Бид нэр ингээд юмнуудын хоёр туйл хэр хол байж болохыг ингээд мэдээллийн хурд ихсэж байгаа болохоор хасж байгаа болохоор тэрүүгээрээ тэр тусмаа улам тийм экстремист улам escalating behaviorтэй ийм болоод байгаа хэрэг. Тэрийг л хэлж байгаа. Биднээс бол цаг байхгүй. Бид нэр хүлээж ийн байж ийн гайгүй майгүй тийм байхгүй. Яг л машинд яарын хурдлыг бид халаан донд байж байгаа хэрэг. Уралдаж ийн бид нэр. Өнөөдөр бүгдийг хий үзээгүй юмаа үзэж үзэн буцалгаж ууй. Энийг өнөөдөр би хийж байгаа болохоор маргаашийнхаа төлөө би хийж байгаа гэсэн тийм хоп итгэл найдвар байхгүйгээр тэрэнд найдахгүйгээр тэрэнд найдаж тэгэж тийхгүйгээр эрх чөлөөтэйгээ өөрөө ингээд өөртөө итгээд заавал маргаашд би тэгж богтлуулах шаардлагагүй гэж итгээд үзээгүй юмаа үзэж үзэн буцалгаж ууй гэхээр ирээдүгээс айхгүй байна гэдгийг хэлж байгаа байхгүй бид нэр. Хитрүүлэн хэрэглэж мэдрүүлэн хүчирхийлье жаргалтаа ингэж ташуурч зовоод тэр зовлондоо цадтлаа тэгж жаргаж ийж бид нэг жаргасан гэж тооцож байгаа болохоор
бид нэ заавал ингэж жаргах гэдэг юм. Заавал хэтрүүлж зүгээр ингээд хүн шиг идээд унтаад шигээ багаад маргааш өнөөдөр өчигдөр гээд явах гэхээр болохгүй. Олон юм зэрэг болог бүгдийг нь хойлж хотлоход орой минималист биш, максималист үзэлтийг илүү тийм чиглэлтэй байя. Бид нэр тэгж ингэж амьдрах сонирхол байхгүй. Бид нэр улам л ингэж галзуу тэнэг хүүхдүүд чиг ингэж бүтээлч сэтгэлгээ креативитига зүгээр ингэж асгаал бүтээгээл амар их бүтээгээл тэр нь ямар ч шиний шүүлтэр мүлтүүд нь хамаагүй байгаа л юуны төлөө биш байгаа л зүгээр л бүтээгээл надаас юу төрж болох нь уу, яаж хөглөгдөх нь уу, ямар амьдралд надад юу тохиолдож яах нь уу, яаж иргэх нь уу, тэрийг ингэж болгоё харъя хамгийн дээд зэгт нь халааж бүр яг туйлдаа яг гоё нүнжиг нь яг гал нь яг юу болж гарч ирэх нь үү, тэрийг үзтлээ ингэж амьдрий бай гэж хэлж байгаа. Өнөөдөр л амжуулт шууд хий, огцон мотор олныг давхарлая гэдэг нь болохоор бид нар маргааштай итгэхгүй байна. Бид нар маргааш итгэх ямарч боломжтой. Маргаашд бол хойшлуулах тийм маргааш хийчих гэсэн ямарч тийм юм байж болохгүй. Өнөөдөр л санаа орж ирсэн бол тэрийг хийж дуусгаж хийж л алдан гарна. Тэрийг хийж дууссан цагт чинь маргааш гэдэг үед болно. Тэгээд огцон мотор огцон movement хамдраад огцон трик гэдэг чинь санаа орж ирэнгүүт нь шууд хөдөлдөг. Шууд зам дээр хөдөлгөөн болж ирээд. Огцон мотор олныг давхарлая. Бүр ингээ олон болоод илүү хурдлаад ажиллаад маргааштай үлдээх юмгүй болъё. Маргаашаа одоо бодхоо болъё. Маргааштай үлдээхгүй. Маргаашаа одоо бодхоо болъё. Ойлгомжтой. Давхарлаж, давраад, даалгаж, давхарлаад хэмжээ хязгаараа гоё өөрийнхөө потенциал ихэр хол байхаа хармаар авахгүй яадаг бол мэдээж өмнө байж байгаагүй цаг үе ичээд байна. Бидний залуу байна. Бидний хэзээ ч юм байж үзээгүй, ийм амьдралд амьдарч үзээгүй. Тэгэхээр бид нар яахаа мэдгүй. Хэр амар мундаг, хэр хүчтэй бидний яах юм тэрийг мэдэхгүй тийм болохоор зүгээр бүр яг унгаагаад суртай байд бүр яах нь бүр өөрийгөө олтлон дээ би хий зэрэг юунаа сайх яа залуу байхдаа алдахгүй бол хизээ алдах юм бэ. Одоо л бүх юмыг хийж үзье, ялж үзье, ялагдаж үзье, дийлж үзье, дийлэгдэж үзье. Маргааш харин би юм үзсэн биз та. Бид нэ тэрнийхэн төлөө тийм хүчтэй байна. Бид нэр одоо л яг үнэнгээсээ бид нэр өссөн байна. Бид нэр цангацсан байна. Биднээс юм хэрэгтэй байна. Биднээс өөрчлөлт хэрэгтэй байна. Бид нэр энийг хиймээр байна. Би ямар ч хязгаарлалтанд өртмөөргүй. Би ямар ч хоригоор би хориглогдмооргүй байна. Би яг өнөөдөр би яг тэрийг гаргахгүй бол яг болохгүй байна. Тийм болохоор би тэрийг хийн. Миний маргааш гэдэг бол тэрийг хийсний дараагийн өдөр. 2000 хоосон оны айхгүй, залхуурлахгүй яг одоо шаа гэдэг нь болохоор 2000 хоосон хоны айхгүй бай, маргаашаас айхгүй бай, өнөөдөр залхуурахгүй бай. Яг одоо л яг чамд санаа төрж ирсэн чи өөрийнхөө хүсэж байгаа юм мэдж байгаа бол ямар ч хязгаарлалтыг тоох хэрэггүй шууд яг л хийх хэрэгтэй. Яг л тэрнийг өсөглөн цангацсан байдлыг л хэлээд байгаа байхгүй тэ бидний одоо creativity юу гэл junkie хэлж байгаа байхгүй да. Бид нэг ингэж бүтээх гэдэг өсөөд байгаа байхгүй. Зоригтой, хөдөлгөөнтэй байж олон юм хийж үзье. Тэ яалтаа зоригтой байх нь байна. Бидний хөдөлгөөнтэй аль болох олон юу хийж болж юм те. Чи яаж хийж чинь дуулж гин үү, дуу хийж гин үү, мэдэрч гин үү, мэдрэхгүй байна уу, ойлгож гин үү, ойлгохгүй байна уу, гүүж гин үү, гүүхгүй байна уу, барилдаж гин, ноцолдож гин үү, цохилдож гин үү, ярилцж гин үү, ярьж чадахгүй хэлчин бүрийнхээ байна уу, зураг авч чадж гин үү, дүрс идэлж чадж гин үү, яаж чадж гин, ямар хүсэл байна. Тэр бүгдийг өөрийгөө тоош үзээд солиод ууж чадахгүй маань, ууж чадах юм байна. Энийг хүнд чинь чадахгүй юм гэж байхгүй хайдаг юм гэж байдаг юм байл л те. Хаасалгүй бол халаас ирэглээ. Бохир мөнгө цэвэргаар шуналтай байцгаа гэдэг бол хаасал бид нар угаасаа хийж бид нар бол тэ ийм зэрэг нөхдөг бол их ажилд аваад байхгүй шүү дээ. Би бол дарагтай байна гэж байхгүй. Тэгэхээр яг л би өөрийнхөө мөнгийг өөрөө олно. Тэгжээж миний халаас ирэхгүй би хөдөлгөөнтэй босч जैन. Шуналтай байна. Шуналтай байхгүй бол би маргааш үлснэ. Би маргааш үлсгөөс айхгүй өнөөдөр л би үлсмээргүй байна. Бохир мөнгө цэвэргаар гэдэг нь одоо бидний зөв буруу ёс зүй ёс суртахуун ёс төр
ёс заншил бүгдээрээ иргэцсэн байна. Бүгдээрээ нөгөө чи яасчээ. Буруу юм би хийж болж гинэ сайхан. Буруу юм сайхан хийж болдог болчих. Гэдгийг хэлж байгаа. Бохир мөнгө цэвэрээр шуналтай байцгаая. Өөр хүний төлөө бодохгүй, өөрийнхөө төлөө үхэн хатан тэмцэж байна. Хоёр идий хоосон хоны гээд айгуу тийм гоё. Урайлган урайлж байгаагаар хэлж өгсөн байгаа. Бүгдээрээ яг энийг бодож үзээсэй юм байгаасай. Ийм ингээд нэг тийм өнцөг хүмүүстээр наалдаж тусч үзээсэй гэдгийг л ингэж нааж өгөх гэж яавал биднес наалдах нь яавал гоё илүү уурлаг байх уу? Ийм л уран бүтээл хийсэн юм байлаа. 160. За тэгээд ийм үзэл бодол, ийм одоо майндсет, идеолог наалдаж ивэл мухад ийж бөөнөрөө сайхан ярилцаж бүжиглэж хамтдаа тэр организашныг бүрдүүлж болно шүү. Мухад тэрээрээ. Мухад гэж нэг тийм үдэл сусалтай газар юм аа. Мухад гэдэг газрын үдэл сусал нь